这儿。对，再说。Тэгтэг тонэмэн нүгэмэн нүтэмэн нөлхөлтэг толгондэг холгондэг бортэгтэг хордэгтэг зүүтэйчий бүтэгэн мартадэл дорусан цэгээсэн нэхэлдэг үү Мэдэрдэг мэдрэмжий хэмжээнээ сэдэрдэл хэгэлсэн зүүтэйчий хамаагүү бүгдэгэн санаадэл дөргэлдэр гарагдэр байдгаарай зүгээр илтэйчээдэг үү Таралцан болгондэг таруулэг харцадэл байхад мэн өөдөс мэн давраадэл байхэ Догдолсан бацану тэнжэн мэн үүрэггэ зүүдэрсэ дорус мэн арасар байхэ Намаага барсан гээд ярээдэл явхэ Үгасэ элүүгэ чи яарай жахэ Алан шо бис дамаан дарухан байчаад Миний хэлэх зүйлийн нэгэн зүйл нэг л мэдхэд ингээл эргэж тэгэл тэгэл эргэж тэгэх нэг л тийм Чиний миний хэлэх зүйлийн нэгэн зүйл ингээл эргэж унах шиг бодох хэвээр бүгд нэг л тийм Ирээ бара бүгд гара дуугаа дуутаа бүгд наава цоми наава тавын даа бүгд даа дэрэг чара гартаа байра баруун цаан цуусаа тангамаа нөргөл гарн зүүн шаа на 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 на